Сайн байцгаана уу эрхэм мөндөд үзэгчдээ. MNB World Talk Show-ны өнөөдрийн дугаарт тавтай морил. Өнөөдрийн дугаараараа бид та бүхэнтэйгээ за сүүлийн 15 жилд мянган хүмүүсийн сэтгэл зүйтэй тулж ажилласан сэтгэл зүйч гэж хэлж болохоор нэгэн гайхалтай эмгтээтэй уулзах гэж байна. Энэ хүн бол удган тенгэризм сэтгүүлийн эрхлэгч Норлохоо Жавын хишиг жаргал. За сайн байна уу та? Бидний урилгыг хүлээн авч манай студид ирсэнд баярлалаа. Энэ удаагийнхаа дугаарт зочноор урьж оролцуулж байгаа маш их баярлж байна. За, хоёулаа шууд эхлэе яриага. Тенгэризм гэж юу юм бэ? Тенгэризм сэтгүүл гэж сая үзэгчдтэй дурдлаа. Тенгэризм гэж шашин юм уу? Тенгэризм гэж соёлын нэг хэсэг юм уу? За, тенгэризм гэдэг нэр томьёон дээрээс эхлэх яри те. Энэ бол сүүлийн үед гарсан академич Берагон гаргасан энд онцлог нэршил юм байна. Энэ бол тэгээ сүүлийн жилүүдэд бол тенгэризм гэдэг маань энэ судалгааны ажилд их хэрэглэгдэж ирж байгаа. Олон улсын баг нэр томьёо болчиход байна. Тенгэризмийн дотоод мөн чанар зүйл нь юу юм гэхээр ерөөсөө бидний монголчууд бидний буюу ер нь хүн төрөлхтний амьдралын ёс зүй, хэв маяг зөв амьдрах гэж бид нар одоо нэг зөв амьдрах хэрэгтэй гэж яриад байгаа шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө зөв амьдралын эхлэл буюу хүн хүнээрээ байх, нийгэмд зөв харилцаанд орох, босдтой хүнлэг харьцах энэ болгоно. Тэгээд ардын дом манай Монголын уламжлалт дом дээрэс нь уламжлалын одол нэгтгэл юм да. Зан үйлүүдийн нэгтгэл. За энэ тенгэризм тэгэхээр ганцхан монголчуудад байдаг зан үйлийн нэгтгэл гэж ойлгож болох уу? Бид нар за яг монголчуудын талаар бид нар яриад байна уу? Ер нь дэлхийн хүн төрөлхтний талаар. За би монгол удгуун. Тэгэхээр миний одоо би удгуун гэдэг чинь өөрөө би бөө мөргөлтөн байх нь байна. А бөө мөргөлтөн бол энэ тенгэризм зүгээр нэг их хэсэг нь. Энэ амьдрах урлагч нь тэр чигээрээ өөрөө тенгэризм. Байгаль орчинтой харьцах амьдрах урлагч нь бүгдээрээ тэр чигээрээ тенгэризм байхгүй. А манай улсаас гадна дэлхийн бүх улсад энэ тенгэризм байгаа. Байгаа. Одоо харин мартагдчихад. Бидний судалгаагаар 15 жил сүүлийн 15 жил та бөө байсан. А бөө болохоос өмнөх амьдралынхаа талаар товчхон бид нарт ярьж өгөөч. Тэгэхээр биений наахц буюу миний их тал бол Говь Алтай аймгийн цогц сум хүмүүс. А өвөлд гаралтай Галтан Башихтын үр хүүхэд байсан гэж одоо домглож хуучилж ярьцгаадаг. А эцэг маань бол Өвөр Хангай аймгийн гаралтай. Миний аавын удамд бол маш олон том лам нар байсан. Хамгийн сүүлд Улаан Цаожоо гэж их сайхан лам байжгаад үуд болсон гэж бас хүмүүсийн лам ярианаас сонсдог. Ийм гаралтай. За ингээд өсвөр насндаа буюу өсөх насндаа эцэг эхийнхээ хайр ивэлэр адилхан л одоо энэ бусдтай адилхан хүүхэд насаа өнгөрөөж яваад за тэгэд аав маань одоо их сайхан би аавыгаа их өрөвддгий 49 насндаа 4 сайхан өрөө төрүүлчихэд хорвоо салгаадсан. Одоо бидний сайн сайхан яваа үзэж чадахгүй тий харж мэдэрч чадахгүй. Тэгтээ би тэнд одоо үг хэлээ хүргэж явдаг. Аав минь одоо таныг аим тастаж өгсөн чинь таньд гэлээж явдаг шүү гэж. За ийм л одоо энгийн одоо ээж маань бол цаг уурч хүн байсан. Цаг уурч. Цаг уурч хүн байсан. Илсэнд одоо Говьалтай аймгийн Баян Тоорой гэж газарт одоо Илсэнд гурил зурж буулж талахыж иддэг байсан л гэж одоо их л юм сонин сонин түүх ярьдаг. Маш их домог ярьдаг, их хууч ярьдаг. Миний ээжинд ярьсан домог хууч бүх юм миний амьдралд биллээ болдог. Маш гайхамшигтай амьдрал надад ирсэн. За аав маань бол ингээ залуу насндаа хайлж бодсон. За тэгээд ингэж явж хагаад би нэг тийм зүгээр одоо ундаг юм өвчтэй энэсээ олоод цаашаа сурч боловсруулах. Сургууль соёлын мөр хөөж чадахгүй жоохон зүдэрсэн. Тий, зүгээр наснаас эхэлсэн. Ер нь бол би нэг 16 орчим настай энэ дунд сургуулийн хүүхэд байхад эхлээд анх нэг юм сони юм болж ирсэн. Аа маань өвд болчихсон. Ингээд ээжтэйгээ байдаг байхад нэг өглөө гараад өглөө эртээ басаа гарсан чинь нэг том хар хэрэг ирээд эмээч нас орчлаа гэж хэлчих шиг болохгүй юу? Өөрөө их гайхсан л та би. Буцаж гүйж орж ирээд ээжтэй хэлсэн чи ээж маань за үгүй ээлгүүтэйг нэг хэрэг ойрлсан гэдэггүй тэгж хэлсэн гэд. Тэрнээс эхлээл миний бүх юм эхэлсэн. 16 настай. За хожим 19 настай байхад минь дархтын их чаргал утган гэж байдгийг. Одоо өвд болсон. Дархтын энэ голомт төвийн их чаргал гэж утга намайг 19 настай байхдаас уугарж удам залах удган хүн байна гэдэг гисэн. Хүмүүс ингэж ярьдаг. Бөө болох юм маш их зовоод янз бүрийн өвчин зовлон тусдаг. Хөл хагцал үзүүлдэг. Тэр нь бөө болохгүй болохоор тэр онгон шахаад бөө болох гэж тэгдэг гэж. За ёстой яг тийм яриа байдаг. Би тэрийг гараад ирдэг байсан ер нь. Гэхдээ би тэрийг тэр талаас нь тайлбарлаа. Миний дотор бол тэр талаас нь орж ирээгүй. Одоо ингээ би бол бодход. Намаг зүгээр бусдын зовлон бүгдийг ойлгочих хэл гэсэн. Хүн өвдөхийн зовлон, өвхөхийн зовлон, хагацхын зовлон
хоосон ядуугийн зовлон. Хоолтой явахын зовлон. Хоолтой явахын зовлон гэж юм биш бас. Баян явахын зовлон биш тий. Би эцэг гэхийн буйнд бол галзуурч явсан. Галзуурч явахын зовлон. Ганцаардахын зовлон. Хүч хахцсан зовлон. Энэ бүх зовлон үзүүлсэн. Намайг бөө болох гээд ингэсэн юм байх биш. Би намайг бөөд бэлдсэн юм байх. Аха, нэг аргалгын арай өөр болчихсон. Тийм бай, тийм бай. Яагаад гэвэл одоо над дээр ирж байгаа хүмүүстэй би харьцах харьцаа маань өөр ахын шүү дээ. За ямар ч байсан хоёлаа нэвтрүүлгийн одоо дүрмээр тэгээд таныг, таны CV-г, таны зургнуудыг үзэгчдэд танилцуулдээ. Тэгээд эхлээд үзэгчдэд тэрнийг өгүүлчихээ. Тэгээд хоёлаа яранд орох. За. Миний дараагийн асуулт дахиад л одоо бөөгийн мөрөлтөй холбоотой. Хүмүүс гэж ярил л да. Ерөнхийдөө өөрийнхөө мэдхгүй зүйлээсээ айдаг, айл эсвэл үгүйсэгдэг, тийм ээ. А мэдхгүй зүйлийг их хол юм гэж боддог, мэдхгүй юм чинь. А тэгэд энэ асуулт ерөнхийдөө хүмүүс тэгж бодоод байдаг. Би ч гэсэн тэгж боддог. Бөө хүнд, удхан хүнд ч юм уу, тийм ээ. Зайран хүнд ч юм уу. Эцэг өвгөд эмэгтэйхэн сүнс одоо тэнгэр дээрээс явж орж ирээд бид нар орчд юм уу? Би өөрөө бүдэр очиж үзчихсэн. А ямар нэг юм болоод байгааг би ойлгоод идэг гэхтээ ингээд хувирчдаг тийм ээ. Энийг та тайлбарлаж өгөөч. Яг юу болтгий юм бэ? Ямар процесс болтгий? Зүгээр энгийн үгээр тайлбарлахад ойлгохгүй байгаа хүмүүс. Би ч гэсэн өөрөө одоо удахгүй. Гэхдээ би 21-р зууны бүү. Аха. Тэр жоохон баримттай, нотолгоотой юмд бас өөрөө би юу хийгээд байгаа юм бэ? Намаа би өөрийгөө тайлбарламаар биш тас. Яг яагаад юм гэдгээ бусдад ойлгомжтой. Тэгэд энэ бөө мөргөл маань өөрөө бол ямар нэгэн шашин биш. Энэ өөрөө зан үйл гэдээ би яриад байгаа. За, энэ онгод тэнгэр гэж юу гэдэм бэ хэр? Би бол ерөөсөөр транст ард нөхөр хэшгийн удахгүй бол транст ордог. Транст орохын тулд надад ямар нэгэн техник хэрэгтэй юм бэ? Ямар нэгэн дуу авиамж тогтоо авиа буюу тогтмол тавтамжтай бид нарт энерги хэрэгтэй юм бэ? За саранзан орон тэрэнд юу хэрэгэлдэг байсан гэхээр аль эрт тэр эрт үеэс юу хэрэгэлдэг байсан гэхээр хуур аман хуур а хэл хуур гэж ярьдаг а хингэрэг тогшилт янз бүрийн шогшролт эднэр мань өөрөө намайг бидний транст ороход хэрэг болдог багц зэвсэг мань тэгэхээр энийг ашиглаж би бөө хүн ч өөрөө транст ордог юм байна. За транст орохоор яад нэхэр нэг өвөө нисэд ирдэг болох гэвэл одоо бас ярьж болохгүй болчиход шүү дээ. Онгод тэнгэр буюу би өөрийнхөө оюун санааг уншдаг. Энэ маань болохоор бидний бид хүн болгомж. За та сайн нэг юм хэлсэн. Онгод тэнгэр буюу өөрийнхөө оюун санааг уншдаг гэж наадах чинь нэг чухал юм болчиход. За онгод тэнгэр гэж юу хэлээд байгаа юм? Онгод гэж юу хэлээд байгаа? Онгод хаана орж тээ? Хаанаас ирдэ? Ирэхээр яаж ирдэ? Бидний биетэ яаж нөхцдөг тухай. За тэгвэл наадтаа л байдаг юм байна. Тань дотроо л байдаг. Дотроо л байдаг юм. Гаднаас нэг өөр юм энерги орж ирээд танд орчдог юм. Болно энэ тэгэхээр дараагийн шатны энэ чинь агсан төвшний юм ярих гэдэг нь хоёулаа анхны төвшний юм ярих гэдэг юм би болоо та. Та бидний оюун санаа удамшдаг байхгүй юу? Бичлэг байдаг, хаарттай бид нар. Оюун санааны удамшил. Удамшил буюу чи бидээр хаарттай байхгүй юу? Меморитай. Меморигаас сэргээж байгаа нь тэр транст ороод хуураа дуугаргаад байгаа нь меморигаас сэр ажиллуулж байна, уншиж чинь, буцааж уншиж чинь. А тэгээ мемори сэргэнгүүт мэдээлэл тодроод ирлээ шүү дээ. Тэнгүүд чи амаараа бид нөгөөдөлт хэлчихдэг байна шүү дээ. Тэгэхээр бидний оюун санаа маань өөрөө ер нь бол маш хүчтэй сансар октргуутай хамааралтай юм бид нар. Хүн гэдэг амьтан чи өөрөө дээд тэнгэр буюу газрын энерги буюу дээд тэнгэр сансар октргуу энергитэй бид нар харилцсан нэг судал дээр байдаг маш их хамааралтай юм байна. Та сүүлийн 15 жил төрөөч дөрцөн маш олон хүнтэй уулзсан. Монголчуудтай уулзсан. Иннийхээ хэрээр таа ч гэсэн маш их юм судалсан гэж би одоо бодоод байна. Тэгэхээр миний дараагийн асуулт ер нь яг өнөөдрийн энэ нийгэмд хоёул бүр нийгмийн том сүртэй улс төр мөс төр яриад яах вэ? Тэгэхдээ ард түмэнд тохиолдоод байгаа энэ сэтгэлгээний асуудал нь ерөнхийдөө одоо нийтлэг сэтгэлгээний юм асуудал нь юу вэ? Та дурдвал. За ерөнхийд юу вэ? Сэтгэл зүйн асуудалтай сэтгэл зүйн одоо мөнгөгүй болсон, өрөнд орсон, өвчин туссан гэхээсээ илүү
хамгийн их санаа зовж байгаа сэтгцэн өвчтөн их болцсон байна. А тэгээд сэтгцэн өвчин чи өөрөө бас их сонир биш. Бид нар сэтгцэн өвчин гэхэр шууд гадаа гараад орилоо чарлаад байгаа галзуу хүмүүсийг сэтгцэн өвчтөг гэж боддог бол маш олон хэлбэр байна. Жижиг жижиг хэлбэр байна. Өөрийгөө тусгаарлах те, өөрийгөө мууд үзэх. Одоо тэгээд энэ дэр чи амиа орлох орчиж байгаа хгүй. Амиа орлолчж шүү дээ хүмүүс. Тэгээд эн чин бас энэ сэтгцэн өвчинд орчиж байна. Тэг хүн харахаар гадна талаас ажиглахгүй ажилдаа яваал хичээлдээ яваал байгаа хүүхд очоод амиа орлолчж байна. Дээрээс нь те энэ гэр бүлийн саллт гэр бүлийн докторгүй би хамгийн жижиг нэг жийсэн ярьж байгаа хгүй. Тэг хувь хүн за хувь хүн ийм байна. Тэгтэл тэ дараа нь гэр бүлийн саллт бол асар их хүнд маш их хор даавар. Энэ саллтнаас болоод маш олон хүмүүс сэтгэлцэн өвчтөй болж байна. Нөгөө хаягдсан ихнэрүүд гэдэг юм уу ингээд нэг гомцсон үр хүүхдүүд ч өөрсдөө маш их сэтгэлцэн өвчтөй болж байна. Энэ нь болохоор харахад сургууль хичээлд яваад байгаа боловч яг энэ юм дээр ирэхээр нарийн юм дээр ирэхээр хаягдгүй амар гимтсэн маш их өрөвдөлтөй бүр хэвээр үнэхээр бухимдмаар. Тэгэхээр бид нар энэ гэрлэлт буюу энэ нийгмийн нэгж болсон айл гэдэг юм дээрээс өрсөл эхлэхгүй бол одоо бол энэ айгүй том сайн чиг хэлдэж улс төр ярмааг байна гэдэг тийм улс төр буюу энэ тэмцэл цуглаан жагсаалаасаа илүү айл өрх бүр тоторох гэр бүлийн гишүүд хоорондоо эхлээд учир зүгөө олж зөв амьдарч ижил ингээд бид нар эргээд нөгөө яриад байгаа улс төр маань сайжрах байхгүй. Таны зүгээс ёс суртахууныг дээшлүүлэхин тулд бид нар за нэг одоо юу гэдгийг айхтар том том юм яриад ах уу бас тийм хамгийн ихний алхам хувь хүн өөрөө хийж болох хамгийн ихний алхам ёс суртахуунаа дэвшүүлэх юм бол энэ юу вэ? Одоо нэг алхмын талаар л хоёлаа энэ. Одоо ёс суртахуун гэхээр хүн боломжийн ажлыг хийгээд нөгөө ажил хийж амьдрна. Ажил хийх хэрэгтэй гэдэг. Тэгээ инхээр манай энэ залуучууд чинь ажил голдог болсон байна гэж яриад байж та. Одоо тий ажил голдог болсон. Нэг их онд өндөр мэрэгжлийн олсод боловсралтай олсод ажил голоод идэг. Тэгсээр нэ радио телевизээр нь худалдагч авна. Дээд боловсралтай худалдагч авна гэд ингээд ийм сонин байдалд орсон. Тэгээ өөрөө нэг ийм өөрсдийнхөө нэг бие тоосон би одоо энэ дээд боловсралтай ийм хүн тэгээд би энийг хийхүү гэдэг нэг ийм үзэл нэг талтай байна. Энэ нийгмийн өгөөд байгаа ах тий бас тэгээд тэгээ энэ гарч байгаа ном сэтгүүл энэ сурталчилж ухуулж байгаа энэ сонин сэтгүүл радио телевизээр чи өөрөө хүн байх тухайгаасаа илүү гоё байх тухай ихий гоё юм идэх тухай гоё үнэтэй хувц өмсөх тухай гараад гар чинь эн охид залуучууд чинь тэрлүүгээ тэмүүлээд хийж бүтээх тухай юу ч ойлгохгүй байсан шүү дээ. Одоо онгод тэнгэр аван бөө болно гэдэг чинь тийм ич хэдийн юм. Үгүй шүү дээ. Энд чинь тэгэхээр ямар ч ич хүн айхаар юм уу? Аль эсвэл одоо яах ич хэд юм уу? Тэ мэ? Энийг хүмүүс тайлбарлаж өгөөч. Би бол энэ дэлхий дээр ич хэдтэн байхгүй гэж боддог хүн. Ич хэдтэн байхгүй. За одоо ингээл хоп гэж нэг юм гаргачихдаг тийм хүн байх. Нүг илвч чинь бол байж шүү дээ. Нүгөө илвч тэр чинь хуураад байгаа юм. Нүд хуурах тийм хүмүүсийн тийм байна уу гэхээс ш илвчин чинь нэг урлаг юм болов те тийм урлаг бол байдаг болохос ш ид шидтэн бол байхгүй ш энд байхгүй цаг байлгадаг байгаа цаг алга болгочтдаг гэдэг те тэгэхээр яг уу тийм учраас энэ бөө мөргөлийн зан үйлтэн болонготой би ид шидтэн болчих юм би нийт шид хийгээд амт үнийг хуйлруулад ингээд тэгээд би амьдэрчих юм би энэ тэгэл бидний нөгөө дутуу төлмөг бодлын л гай дутуу төлмөг мэдлэгийн бас те мэдлэгийн гай мэдсэн ч юм шиг мдэггүй ч юм шиг яваа гэм бас тийм үр дагавар яж магадгүй. За ямар ч байсан бид хэд нэвтрүүлгийнхээ дундуур одоо та өөрөө ч мэдж байгаа таныг одоо таны одоо бөөлдөг одоо газар очиж зураг авсан байгаа. Тэгээд та бас нэг бөөгийн талаар зан үйлхээ талаар хэрэгслүүдийн талаар баг зэрэг тайлбарласан байгаа. Тэгэд энийг үзэгчдэд өгүүлээ. Тэх үү. За тэгье. За би бол өөрөө миний хувьд бол би юм явган бүлж мэрэг төлгийн аргауд байдаг байхгүй зарим хүмүүс заосоор үдсэн зарим нь чулуугаар мэрэглэн тий. А би болохоор тийм явган бүлэх буюу энэ хуур манжгаар бүлдэг. Энэ бол одоо надад яг тасралтгүй барьж байгаа 15 жил барьж байгаа миний гар манжиг гэж яддаг. Энд дээр ингээд бэлгэдлийн зүйлсүүд байдаг. Ингээд тольтой, хонгодтой. Энийгээр хуурдаж одоо За ийм маягаар ингээд явган бүлж хүнтэгэ хүнийхээ тэр хүссэн зүйлсийг харж өгдөг дөө. Бөөлөх дэг жаяг бол арай өөр. А тэгээд
Эндээ тэр одоо үзүүлж байгаа хүнийхээ нэр жилийг хүсэлтийг шимж яад энэ хүн одоо ийм юм хүсэж иржээ. Энэ нь ямар учиртай юм бэ гэж мөргөд залбирч яад тэгээ хуурдаад үцээд өчдөг. А бүр хуйглаад хувцлаад бүүлэхдэг жай бол бас өөр. Хамгийн түрүүнд нь залбирна. Залбирна гэдэг маань хүслээ хэлнэ. Би тийм учраас одоо таныг залах гэж байна. За тэгээ залбираад миний дараа мэдээж хуйглаж хувцлаад онго тэнгэрээ дуудаад за тэгээд нөгөө айлтглаа хэлнэ. Яас юм би одоо яах гээд байна гэдгийг хэлээд. За тэгээд өргөл тахил тавьсан байна те үрж тавьсан идэ будаан дээр одоо ингээд ийм сүүтэй ийм сайхан шимээ архтай ийм идэ будаатай ийм шүүс махтай ирлээ. Та одоо бууж ирээд энэ учир шалтгааныг дарж өгөөч гэд. Иймэрхүү ер нь нэг зарчим нэг ингэж л явдаг. Тэгээд араас нь онгоднууд маа залгаж орж ирээд хүлээж авлаагаа хэлээд эсвэл авахгүй шалтгаанаа хэлээд тиймнаас болсон байна гэд. А дутуу байна а эсвэл бол а болж ийн одоо ингээд ийм шалтгаанаар та нар ингэсэн байна гэдгээ онгоднууд маань хэлээд. Нэг тийм л одоо зарчимтай явдیں۔ Тэгээд буцаад морддог мордуулахт нь бас одоо явуулах одоо аян замд нь сайн явуулах үг айлтгал бас хэлдэг. Ганц бөө байгаад бол ер нь бол төшөө баг 60-70% нь авч авдаг. Бөө бүүлж хагаад. А бид бол нөгөө онгод оруулаад тэр нэг орж ирж байгаа онгонууд чи ян зүрийн айс цантай, ян зүрийн тий яс суртгунтай, ян зүрийн цаг үеийн хүмүүс үүдэг. Ян зүрийн хилээрч ярина. Өөр өөр одоо надад бол эртний хилээр ярьдаг 2-3 онго ярьдаг. Тэгээ яг би энийг бас судлаачтаас асуугаад ганц нэг хүмүүстэй уулзаад буулгаж үзүүлэхэд эртний бас юм алтай язгуурын төрөг хэлмэлээр ярьж байна гэдэг юм. Хэлдэг байхгүй. За яг ингээд тайлбарлуулаад үзэхлээр маш их сонирхолтой юм ингээд. Энд маш их задрах юм байна. Энд бараг бас бүтэн бараг шинжилгээ ухаанд хэвж явж штэ бөөгийн яц цангыг судлах гэдэг чинь. За тий бөөгийн талаар хоёул нилээ ярьчлаа. Ингээд бөөгийн талаар ярьж дуусгасаа өмнө нэг асуулт байна. Тэ мэ? Та яг одоо гаргалгааг нь хэлж өгнө. Бөө шашин хоёрын уялдаа холбоо нь юу юм бэ? Энийг л нэг тайлбарлаж өгөөч. За шашин бол мэдээж нэг зохиогчтой байдаг тий нэг буддаа гэдэг хүний номлол тий Есүс Христос гэдэг ингээ яриад идэг штэ. Мухаммедийн сургаал идэг гэ тий. Тэгэхээр бөө мөргөлийн зан үйлэнд ямар нэгэн үндслэгч байхгүй. Зүгээр ардын зан үйл штэ. Бидний дундаа амьдралын дундаас гарсан өөрсдийн зан үйл байхгүй. Нэрийн дом одоо бөө нэг хүн зохиочлоо гэсэн юм байхгүй юм штэ. Ямар тий. Би одоо дэлхийн нэлийн олон улсуудаар явлаа. Бүгдэнд нь бөө байна. Бүгдэнд нь бөө байна. Бүгдэнд нь бөө байна. Туркд бөө байна. Францад бөө байна. Америкт бөө байна. Японд бөө байна. Солонгост бөө байна. Хятадд бөө байна. За эн чинь тэгээ өөрөө хилээд өгч шүү дээ. Тухайн орныхоо ёс заншлын дагуу хувцстай. Тухайн орныхоо улсынхаа ёс заншлын дагуу хэрэглэлтэй. Тухайн орныхоо байгаль нөхцөлд тохирсон зан үйлүүд хийгээд иж шүү дээ. Тэгээ эн чинь өөрөө бөө ангатагч гэдгийг надтай надгүй хилээл өгч. За та бол одоо нөхөртэйгөө хоёр хүүгийн ээж хүн. Энэ 15 жил гэдэг маань өөрөө бага хугацаа биш байхгүй юу? Нэлийн хугацаа. Тэгэхээр миний одоо 25-та хүүхэд хүү маань том хүү маань 25-та 10 настай байсан бахан юм. Тийм байна. Тэгээд бага хүү маань одоо 20 настай. Өө цаа том залуучууд. Тий. Тэгэхээр энэ маань 5 настай байсан бахан юм. Тэгэл нөгөө энэ хоёрыг ухаан орохтол нэг хингэрэг барьсан, хингэрэг дилдсэн, бусдтай ярьсан, бусдын зовлон ярьсан, дагаж ойлж, дагаж инээсэн нэг ээж суужсэн. Тэг энэ хоёрыг чихэн бүр онгойц. Миний хоёр хүүхэд бол яг миний хоёр талд суугаад нөгөө орсон гарсан хүний жаргал зовлон сонссоор хагаад нөгөө хоёр маань бас нэг мундаг хоёр хартер хөшөж болцсон. Тийм. Хүснийг дэндүү ирд хөшөж магадгүй биш үү бас. Бага манай жоохон хүүг тэгдэг тохиолдол байгаа. Тийм үү. Тийм. Багш нар эднэр асуудаг гэсэн. Чи чи яасан ах тэр хөхтэй. Нөгөө өөтэйг өссөн хүмүүс нэг хөшөж ивж болцсон шүү дээ. Тийм. Амдрал ярддаг тэр тийм. Аа. Одоо баг хүмүүс маань хуйл ирэх зүгээр сурдаг. Зарим таньдаг хүмүүс маань за чи наад хүүгээ нөгөө гэр бүлийн талаар сургуул айгүй мундаг одоо гэр бүлийн хуулиар сургаарай гэж зарим зөвлөдг юм би тэгээ за энэ хүүхд өөрөө мэддэг гэд. Тэгээ хөвгүүд бол тэгээ ерөнхийдөө их зөөлөө манай хөвгүүд зөөлөө. Тараа нөхөрчтэй бөө өдр болохгүй бөө биш. За тэгтээ хажууд бол маш их дэмждэг. Хань ижил дэмжиж угаасаа хинч хөөсөн тэг хийж байгаа ажил дээр хажуудлын хүмүүс амдирч байгаа хүмүүс дэмжиж энэ дэр амжилт гаргадаг тийм сэтгэл дүүрэ амьдрдаг тэр нөх ажилтаа сэтгэлээ зориулж чаддаг нөхөр маань бол түн баярын болормаа гэж
Ямар мэрэгчлээ хүн? А багш хүн. Багш хүн. За. За, одоо таны хобби нэтлэр ярь. Та одоо ерөөсө хоббигоо тэнгэризм сэтгүүл хийгээд штэ. За, одоо таны хобби нэтлэр ярь. Та одоо ерөөсө хоббигоо тэнгэризм сэтгүүл хийгээд штэ. За, тэгэл нөгөө хоббигаа дагаж ажил хийвэл их амжилттай байх гэж хэлдэг. Яг тэр шиг би ажиллаа дагаад бас нөгөө хоббитой. Тэгэд би энэ ирсэн би одоо ингээд ирсэн хүн болгоны завланг сонсоод тэднэртээ энэ бүх юм хаваалцаад ингээд сууж байхдаа сэтгэл зүрх их өвдөлттэй одоо дахиад зөндөө юм хүн байгаа одоо яана гэд. Яаж энэ хүмүүсийг ингээд нэг тэгш сайхан болгох вэ? Өнөөдөр би яах вэ? Энэ зан үйлээ хийгээд 15 цасаа олоод 2 хүүхдээ тийжээгээд хотоодоо болгоод бол болоод байна. Гэхдээ би жоохон чадж байгаа мэдсэн олсон юм а бусдад түгэх жоохон том баймар шүү дээ. Том сэтгмээр шүү дээ. Монголын ард түмэн гэдэг чинь ямар агуу юм гэдгийг би дэлхийд таниулмаар шүү дээ. Бид нэр юу хийж чаддгийг монголчууд чинь ямар сайхан өв уламжлалтай юм бэ? Монголчуудын сэтгэлгээ ямар өндөр юм бэ? Ямар холыг харж чаддгийг бэ гэдгийг би хүн болгонд хүргэмээр шүү дээ. Миний сэтгэл дотор бас зовж явдаг юм байдаг байхгүй юу? Маш олон улсууд надад хандсан ч би хандаагүй ч бэ. Аюу олон хүмүүс тохиолдоод байгаа янз бүрийн зовлон бэрхшээлүүд байдаг. Тэрийг заавал надад хандаад биш. Миний номноос бас тэр би ингэж ном болгоо гаргачвал энийг уншаад хүмүүс өөрсдөө олох юм болов. Манай амьдрал энд нь байгаа юм болов. Манай тэр хүүхэд энд нь байгаа юм болов. Эсвэл бид нэр энэ дээр энэ амьдралын яг энэ мөч дээр алдаад байгаа юм болов гэдгийг хараасай, олчоосай гэд би нэг 100 орчим сургамжит түүх бичсэн байгаа. Надад ирж хандсан хүмүүсийн одоо зовлон бэрхшээл эднэр нь тулгарсан зовлонгууд дээр нь гаргалгааг нь бичсэн. За өшөө тэнгэризм гэдэг юм сэтгүүл гаргаж байгаа. Энэ болохоор сар болгоно нэг удаа гарах дугаар. Энийг би одоо бүр англи хэл дээр гадаад хэл дээр хэвлүүлэе гэж өөрөө дотроо зориод тэнгэризм гэж юм нэртэй хэвлүүлж байгаа. Энэ бол дан ганц бөө мөргөлийн тухай сэтгүүл бол биш. Энэ дэлхийн ертөнцийн тухай. Хүн ертөнцийнтэй яаж харьцах? Хүн ер нь хийн яах гэж бид нэр ертөнцийнтэй ирж амьдарч байгаа. Ийм тухай. Тэгээд энэ дандаа голдуу ертөнцийн судлаачдын нарийн бүтээлүүдээс оруулсан. А тэгээд дээрэс нь байгаль орчинтой харьцах. Харьцаа гэдэг ингээд бүхэл хүний танин мэдхүйд хэрэгтэй юм мэдээллүүд оруулсан юм. Тэнгэр үзэл гэдэг юу юм бэ гэдээ бас яригдав. Тэнгэр үзэл гэхээр одоо хаашаа юу ярих гээд байгаа юм бэ? Тэгэхээр одоо нэг космикийн онол гэдээ бас энэ баруунд яригдаад байгаа хгүй. Тэгээд тэнгэр үзэл гэдэг маань юу юм гэхээр ер нь бол хүн өөрийнхөө оюун санааг хөгжүүлэх яг нарийн утга нь гэхээр би бол өөрөө тэнгэр үзэлтэн. Тэгэхээр тэнгэр үзэлтэн гэдгээрээ би юу яриад чиний тэнгэр юу юм гэхээр миний тэнгэр миний толгойд байгаа. Тэгэхээр хишгэ нэг том юм яриад амар том тэнгэрийн тухай яриад ангууд бид нар одоо өнөөдөр та нар ч гэсэнтэй амар хол тасархай сонсогдоод байгаа байхгүй юу? Яг тэнгэр гэж юу юм? Тэгээ одоо тэнгэрийн би шүтгээрээ яах юм гэдэг. Тэгэд бид нар нэг ингэж уншаад судлах гэхээр нэг ойлгомжгүй энэ эрдэмтдийн судалгаанууд аягүй их байдаг байхгүй тенгэризмийн тухай. Энэ судалгааг уншихаар их том бүтээл юм шиг санагдаад ингээд тэгвэл үгүй тенгэрч юу гэсэн бид бүгд өөрийнхөө тархинд байна. Өөрийгөө олно гэхээр тэгээд авьяасаа олох юм гэнэж ойлгоод байгаа шүү дээ. Гэтэл өөрийгөө олно гэдэг нь өөрийнхөө тенгэртэй ярьж сурах. Тенгэр үзэл ганцхан монголчуудад биш. Одоо дэлхийн хүн төрлөкт ингээд ярьж л да. Хүн төрлөктөнд ямар үр өгөөч тээ. Энэ тэнгэр үзлийг жишээлбэл одоо нэг гадаад хүн үзээд сууж ялаа гэж бодъё. Тэ? Энэ хүн цаашаага судлал бас ямар үр өгөөж байж болох юм бэ? За хүн төрлөктөн дэлхийн ертөнцийн гэж чинь тэгэл бид нар чи угаасаа хүн төрлөктөн хүн дээр л яригдан л тайна. Хүн дээр. За хүн төрлөктөн угаасаа энэ хөгжил дотроо хүн живж чинь. Хөгжил нь хит өндөр болоод хүн нь дотроо живж эхэлж байгаа. Төрөвчөөсөө живэд бүр болохоо байж байгаа бол суд бүгдээрээ л живж байгаа. Бид нар нөгөө бид нар чинь хөгжингүү улс учраас араас нь яваад байгаа шүү дээ. Бид нар урд ороод хөгжөөд байна шүү дээ. Бид нар чинь хөгжөөд л хамаг юм нь интернет, компьютераар дүүрээд л бүх юм нь ингээд л хөгжил дэвшилт хүрээд ийн гэд. Энд чинь одоо яаж байгаа юм хэрэг хүнээ тэр хөгжилтөд живээдсэн. Хүн гэдэг нэг хүн гэдэг энэ чанараа ерөөсөө нөгөө хүн лүүгээ харахаа байцсан баг. Тийм учраас хүмүүс насар их юм сэтгцийн өвчтөө боيو сэтгэлгээний дараалтад орсон байгаа. Маш их амин хувиа гэжээс одоо гадаадд амьдарч байгаа хүмүүс бол тэр зэм гадаад иргэд өөрсдөө энд маш их санаа зовдөг. Тэнгэризм үзэлд байгальд л ямт юм уу? Амт. Би түрүүн нэг хэлсэн нэг хүн газар хүн тэнгэр гурав нэг. Нэг
урсгал дээр байдаг нэг юм бидний дундар нэг тог гүдэг гэл бүр ойлгочихсон нэг цахилгаан ирчих юм хүч үүсдэг. Тэгэхээр голд нь бид нар нөгөө газраас аваад тэнгэр лөө бид нар ингээд нэг юм босоо ирчим хүч байж ах хэвээр тэр ирчим хүчнийхаа энэ одоо судал дээрээс л бид хэд хөдөлгөн хөдөлчөд байгаа байхгүй. Тэгээд ирчим хүч маань бидний голоор гүөхгүй байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ хоёр чинь тэгтгэх ажиллагаа байнгута. Бүх төрлийн янз янз гажиг бүх гажиг үүсч гажууд л үүсчих, байгалийн гажууд л үүсчих. Би холбоотой байхгүй юу хүн? Холбоотой. Бөөгийн дом засал гэж яриад идэв штеп. Тэгээ яа засаад энэ хүнийг зүгүүр болгочиход байгаа юм. Хүний дотоод сэтгэлийг гадаад ертөнцийнх нь энэ урсгалтай нь буцаад нийлүүлээд нөлөөлөл нь салцсан байхгүй контакт авах байж байгаа бол буцаага контактын өнгөнгөд л би тэгж ойлгоод байгаа шүү өөрөө. Би ч нэг амар мундаг амт биш гэхдээ миний ойлголт бол би ерөөсөө газар ингээ хоёр хөлөөрөө гიშгээд тогоо дамжуулаад дээшээ тэнгэр лугаа ингээд би тэнгэр газрын савслах дотор бид ингээ амьдрд юм. Гэтэл ингээд хэлбэр төрс маань алдагдаад энэ контакт авах байнгут контакт алдсан юм яадаг вэ энэ тэнд пис пас гэл буудаад байгаа юм. Тэрийг буцаагаад аваачаа залгаадах нь бүгэн зан үйлийн засалтан бахна шүү дээ. Тэгээ буцаагаад залгачихсангууд тог баригч маань зөв ажиллаад эхлэнгүүд ингээд газар тэнгэр бид гурав зөв амьдраад эхлэх байхгүй. Тэгэхээр энэ байгалийн гамшиг гарч байгаа чи ерөөсөө бүтцийг алдуулсныг. Дэлхийн бүх улсуудад одоо хамгийн одоо нэг сонин жишээ ярахад наран залбирдаг байсан. Мексикт хүртэл наран залбирд. Яах гээд наран залбираад ирсэн. Эртний Египт ч гэсэн наран залбирдаг. Нараг хертгээр маш их тий айдаг, имээдэг, зан үйл хийдэг. Энэ чинь энэ байгаль дэлхийд байгаль дэлхийтэйг ингээ харьцдаг зан харьцаа бидний дунд байсан байхгүй. Наранд 6 сарын 22 нар буцхад одоо наран залбирт одоо манай бүх мөргөлтөнгөө залбирал хийдэг. Одоо Францад ч гэсэндээ одоо энийг сэргээж өгөөч гэд урьж гин бид нар ирэх зурсаа. Одоо тэгэхээр та Франц ус явах гэж байна. 6 сарын 22-нд Францад очиж энэ зан үйлийг хийх одоо ерөнхийдөө ажил яригадаа явж байгаа дундаа орж байгаа. Тэгэхээр бид нар өөрөө бид бүхэн чинь дэлхийн ертөнцийн иргэн нь учраас дэлхийн ертөнцийнхөө бид нар баярлалаа талархлаа гэдгийг илэрхийлж явах ёстой байхгүй. Тэгэхээр энийг бол энэ ихшгэ юу яриад байна мухар сүсэг гэж ахаал энэ тэр шашин биш. Өнөөдөр газар байхгүй тохиолдолд бид ямар ч хөвжл байхгүй. Тийш газар байхгүй бол би хөвжл гэж тийм би яагаад хөвж байхгүй газар баярлаа гэж хэлчих болохгүй байгаа. Дэлхийн ертөнц чинь хүн байхгүй бол манай дэлхийн ертөнц аягүй гоё болно гэж байгаа юм. Тийш ер нь дэлхийн ертөнц байхгүй бол хүн байхгүй гэж хүн байхгүй тийм. Тэгэхээр тэр чинь тэр онлын чинь айл эрт хүн үүсэх үедээ өөртөө мэдээд бид бол газар дэлхийгээ тэнгэрчлэн шүтэж эндээ мөргөд залбирч явчиж цаашаа хөгжнө гэдэг. Энэ нэвтрүүлгийн сүлийн асуултаа асуух гэж байна. Тэгэхээр энэ ирээдүйн талаар та Монгол улсын ирээдүйг юу гэж хүсдэг вэ? Юу гэж мөрөөддөг вэ? Би Монгол улсын ирээдүйг нэг их техник хөгжөөд л одоо нисдэг тавхан авга эргэлдээл амар хурдны замтай болоод хурдан хурдан галт ирэхээр дохиад байгаасаа гэж хүсдэггүй. За. Угаасаа энэ энэ бол хаан аваачдгийг тэр тэргүй маш олон улсын жишээ харуулж байгаа. А би зүгээр бүх хүн хин нэг тийм болгоод өгөөсэй гэж хүсхийг бүх хүн өөрөөсөө хүсээсэй. Бүх хүн өөр өөртөөсөө. Бүх хүн өөр өөртөөхөө тий том жижиггүй ир юмгүй хүрсэн залуугүй хүн болгон өөр өөрөөсөө өөрийгөө зас хүн болгон өөртөөгөө засаад өөртөөгөө би нэг тийм болохынсэн гэдэг хүсэлтэй хүрвэл манай Монгол улс өөрөө ард том хөгжин хөгжөөрөө би нөгөө хурдан галт эргээр бол бодоагүй шүү дээ. Сэтгэлгээний асар өндөр өндөр төвшнээ оюун санааны маш өндөр төвшнээ ард том болно бид нар. Тэгэд энийг хөгжил гэж хэлнэ гэж би бодож байна. Хүн хөгжихийг хөгжил гинөө гэхээс биш машин тэргэн хөгжихийг би хөгжил гэж харддаггүй. За баярлалаа. Эсвэл гоё хариулт байлаа. Их содон хариулт байлаа. Би урд нь зөндөө олон хүмүүстэй ярьж байгаа. Бас яг иймэрхүү хариулт авч байгаа юм байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт ирсэн танд баярлалаа. Тэгээд цааш цаашдын ажил үйлсэд нь одоо амжилт хүсье, эрүүл инхий хүсье танд. За танд баярлалаа. За ингээд өнөөдрийн дугаараар удган тенгризм сэтгүүлийн эрхлэгч Норлохоо Жавын хишиг жаргал оролцлоо. Та бүхэнд энэ дугаар маш сонирхолтой байсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд дараагийн дугаар хүртэл баярлалаа.